Анхаараарай. Баян хамбарсныг Ахмад энэ байгуулгын 25 жилийн ой нэрэмжит Ахмадын спортын наадам эгэлхэд бэлэн боллоо. Хамбарсны хамт хороов нь 25 жилийн түүхэн ойн арга хэмжээний эхлэлийг одоо тавьж байгаа юм. За энд одоо бид хүн 3000 гаруй Ахмадтай ийм томоохон одоо сумын хувьд олон арга хэмжээ явагддаг. За энэ 25 жилийн ойн ажлын хүрээнд бид нэлээ олон ажлыг зохион байгуулахаар одоо төлөвлөсөн байгаа. За тэгээд цаашдаа бол бид нар энэ 25 жилийнхэн 10 сарын ихээр одоо Ахмадынхаа баярын үеэр тэмдэглэнэ. За энэ хүрээнд эхлээд энэ одоо Ахмадын 55-аас дээш 60-аас дээш насны Ахмадуудынхаа тэмцээнийг явуулж байна. За энэний өмнө мөн одоо 50-аас 55 насны хөнгөлөлтэй нөхцлөд одоо гавьяаны хамралтанд амарч байгаа Ахмадууд бас одоо Ахмадын игнэнд орж ирж байгаа энэ хүмүүсийнхээ хүрээнд бас тэмцээнийг явуулна гэсэн бодол бий. А мөн одоо урлагийн наадам, бүтээлийн уралдаан зэрэг одоо арга хэмжээнүүд явагдана. Одоо арга хэмжээний нэг их гэсэн болох спортын Монгол улс төдийгүй дэлхийн хэмжээгээр 21-р Аа хүрээн цааш нь ер нь шаргалжууд 8 дугаар Совтын сайхан багтаа болоод Гранд Голпийн бас нэг хамт олонтой болоод бас хөгжүүлэх тал дээр би угаасаа цааны спортын мастер хүн би нэмрийн тэргүүн ажилтан. Тэгээ одоо бас сэтгэл хөдлөлөөрөө бас одоо энэ хамт олонтойг бас цааш нь авч явахд бас их хүч хөдөлмөрөөр зарцуулж ажиллана л гэж хэлээ да. Өнөөдөр Баянгор хотод маань ажиллаж амьдарч байгаа энэ ахмадууд маань нийгэмд үнэхээр одоо хөдөлмөрөөр хүмүүс болсон. Хөдөлмөрийн төлөө энэ Баянгор хотын бүтээн байгуулалт хөгжүүлсэний төлөө бол залуу халуун насаа зориулж ажилласан ийм ахмадууд байдгаа. Бид одоо энэ сайхан ахмадуудынхаа хий сэргэжүүлсэн ажлыг төвчлж, үргэлжлүүлж Баянгор хотоо одоо улсын одоо тэргүүний хот тэргүүлэгч хот болох хэрэгтэй зорж ажиллаж байгаа. Энэ хүрээндээ өнөөдөр одоо энэ ажлыг зохион байгуулж байна. Цаашдаа Баянгор сумын ахмадын хороо бол үндсэндээ аймгийн ахмад орооны тэнд талд өдөр шөнө өдөр тутмын үйл ажиллагаанд нь Баянгор сумын ахмадууд л оролцож явж байгаа. Тийм болохоор бид цаашдаа энэ ахмадуудаа зөвхөн одоо хөдөлгөөн нэг гэлтгөө залуу ахмад залуу үедээ одоо мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгдөг зөвлөлийн туслах үйлчилгээ үзүүлэх үйлчилгээний төвтэй болгох заамаа Монголын одоо ёс уламжлал зан заншлыг одоо сургуулийн хүүхдүүд болон залуу үедээ таниулах зан үйлийн өргөөг нь өргөжүүлэх энэ нэг энийг дамжаад одоо залуучууд руу хүрсэн үйл ажиллагааг өргөжүүлэх төлөө ажиллана.